Yeah, made it out the trenches. This type of life I can't get used to. Number one on YouTube. Сайн байна уу? Jet олон улсын сургуулийн волейболын шигшээ багийн ахлагч Машгочрол байна. Манай Hawks баг нь хоёр холбогч, нэг либеро, дөрвөн довтлогч, хоёр голын хаагч бүрэлдэхүүнтэй тоглодог. Би багтаа довтлогчийн үүргийг гүйцэтгэдэг. Сайн байцгаана уу? Намайг Цолмон Эрдэн гэдэг. Би Jet олон улсын сургуулийн 10 А ангид суралцдаг. Волейболынхаа шигшээ багт холбогчийн үүргээр тоглодог. Сайн байна уу? Би Jet олон улсын сургуулийн 11 А сурагч Ананд байна. Би сургуулийнхаа волейболын шигшээ багийн голын хаагч үүргээр тоглодог. Сайн байна уу? Намайг Түшмэнлэг гэдэг. Би Jet олон улсын сургуулийн 12 А ангийн суралцдаг. Би волейболын шигшээ багийн довтлогчийн үүргээр тоглодог. Сайн байна уу? Jet олон улсын сургуулийн 11 А ангийн сурагч Билгүүдэ байна. Би сургуулийнхаа шигшээ багт холбогч үүргээр тоглодог. Сайн байцгаана уу? Jet сургуулийн 12 ангийн сурагч Баяр Эрдэнэ байна. Сургуулийнхаа волейболын шигшээ багт би довтлогчийн үүргээр тоглодог. Сайн байна уу? Jet олон улсын сургуулийн 8 А ангийн сурагч Эренбилэг байна. Сургуулийнхаа волейболын шигшээ багт хамгаалагчийн үүргийг гүйцэтгэдэг. Сайн байцгаана уу? Би Jet олон улсын сургуулийн сурагч Дээдэлэн байна. Би сургуулийнхаа волейболын шигшээ багт довтлогчийн үүрэг гүйцэтгэдэг. Jet олон улсын сургуулийн 12 А ангийн суралцдаг Дэлгэрмөрөн байна. Сургуулийнхаа волейболын шигшээ багт довтлогчийн үүргээр тоглодог. Сайн байна уу? Jet олон улсын сургуулийн 11 дугаар ангийн сурагч Хинэ байна. Би сургуулийнхаа волейболын шигшээ багт довтлогчийн үүргээр тоглодог. Сайн байна уу? Jet олон улсын сургуулийн 10 ангийн сурагч Ингүү Эрдэнэ байна. Би волейболын шигшээ багт довтлогчийн үүргээр тоглодог. Page, I post racks every day for these niggas and bitches that's counting my pockets.